كريمة خالص. كريمة خالص. хайраад бүр гоямтын амтлаад үзчих. Тал дээрээ хайраад. Наа яста янзе. Асуусын таарсан юм уу? Кхол. Тийм шүү. Гавсан мэ. Ой. Эх гоё юм. Багцэм чинь. Амраага таарч. За. Тогн. أنا راح أجيب. Аа чи тоо ханим бод. Тэтгэн бод бүгдийн гинэ. 2000 бодонд бол янз янз. Хоронд наалдуулж болохгүй шүү дээ. Жижиг том нь яа чи? Болж байна уу? За энэ яа чуулан ч хандчих юм бол. Жижиг нэр оо. Оо. Ой дөө. أنا أقول لك манай монгол айргийн шартас ахгүй. Тэгэл. Тэгэл эхэл.
Тэгээд алхтнаа гэж хэлсэн чинь. Орхоо алхтнаа гэж. Нэг айгын тас айд, нэг айгын жоо тас айд. Тосоод яхаж. Яаж юм болсон. Агаар нэг чиг хэсэг сүнхэн жоорын гонгод хатан гарууд тааж. Хүрэгэн. Чи дүүрийг нарлаад ийгэдэг чихгүй яаж яаж тач тэнд ятсан юм ах тэгээд яваад өгсөн юм тэнд өгч яаж яа нэг юм тэгээд тий хараад үзээр энэ кор чан ууш хэвчээн ууш чан Яг хийхээр яг гэж. Ирээд дүндүү заа. Эй юу. Тэгээд яаж хийх юм бэ? Аа. Пиш. Тэгээд гаргана. Тэгээд зэрэг илгэнэ. Тэгээч. Ата. Тэгээд нэг удаа яана. Тэгээд гол. Юу гарна гэж чам. Таадаг шалны юм. Өсөж байгаа гэх мэт. Хоёр гээд болсой. Хамдаж оч. Дуур гээд дээр байсан. Наа. Энийг нэг тийм гээд тийм юм уу тийм. Наад тусаар хавчих. Ну. Яа тэрэн их. Уга харгалан бааваар нь дүүлээд одоо идэгийн өрх идэний суур барилгаар бол одоо барилгын суур болж ирж байна. Юу хийх юм бэ? За хэвэн бааваа хэлээ те. Хагаман амгалан гих ч одоо хэдэн үеэр идэгээ засах уу? Манайх 7 үеэр идэгэн засна. 4728 гээд 28 хэвэн бааваар. Өндөр настай үнтэй авчраас үйд. Баяуа сум 1924 онд байгуулагдсан.
Тэгээд баяа хоосонтой нас чацуу тийм буур аяга манэ. Эмэ. Нэг үеийн дээр нэг үеийн амын дараа. Амын дарж байвал арай нэг цэвэрхэн харагддаг. Тухайн айлын идэ тэр жилийн өнгийг бас тодорхойлох. Монголчууд амны бэлгээрээ бэлгээсээ аштийн бэлэг гэж. Аа ингээд ууцаа цагаан дээр нь тавь та. Цаг 40 минут гаруй тааж чадчихад гараа болчих болоо гэсэн үг л таа. Мөн жигнүүрийн аргаар уурандаа бүх юм нь болон доор нь хийсэн орцнууд маань хүртэл амтан шингэн. Энэ ууцанда маханда.
цагаан сарынхаа ширээн дээр л тавихал үлдэж явах шавтай. Нэтгэлийн жоох ингээд цэвэрлчүүл. Yeah.
тийм нөгөө маш өртөхгүйс. Магматан багчаа зөөлх хэрэгтэй. Нарийн хүзүү.
халуун байх уу? Ёо. А тэн дээр төч юм дээр төч. Наадх чирийн гангаар чирийн дээр тэр мандараа би юу яхав чи. Гэсгээ байдаг. Амар байна уу? Заяр үгэрэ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 гэр
Vamos a ver.
Vamos a nuevo. Сайхандаа сайхан шингүү. Тэр сайхан байж шүү. Сайхан байна. Сайхан үлдээд сайхан хавд гэж байна уу? Сайхан хавд гэж байна уу? Сар шин сайхан шин хийж байна уу? За. Онд тарган тавтай сайхан орв уу? Уу хийх юм уу? Насан дээр үлдээд байна. Баяр баяр. Эндэ за. Та гэрэл сайхан. Хавд гэж байна. Wait, wait, Smith, you're to me.